За энэ удаагийн бичлэгээрээ нэмэгдэл цалин хөлстэй холбоотой асуудлуудыг бүгдээр авч үзье. За хамгийн эхлээд ямар нэмэгдлийг аль системд бүртгэх вэ гэсэн асуултын хариултыг авъя тийм ээ. Жишээлбэл хүний нөөцүүд маань ур чадварын нэмэгдэл хүний нөөц системээр бүртгэх гэсэн чинь гарч ирэхгүй байна гэдэг ингээ холбогдоод байдаг. Тэгэхээр аль системд ямар нэмэгдлүүдийг бүртгэж байгаа вэ гэдэг талаар бүгдээр харъя. За хэрвээ та бүхэн маань таз HR гэсэн энэхүү группт байдаг бол за группийнхаа медиа гэсэн хэсэг рүү ороод за энд харагдаж байгаа зураг байна тийм ээ. Нэмэгдэл цалин хөлс гэсэн зураг байна. Энэ зурагнаас аль системд аль нэмэгдлийг бүртгэдэг вэ гэдэг маань тодорхой харагдаж байгаа гэсэн үг. За энэ зүүн гарт талд харагдаж байгаа нь бол хүний нөөцийн удирдлага мэдээллийн тогтолцоо систем буюу хүний нөөцийн систем. За баруун гарт талд харагдаж байгаа нь зөвхөн цалин системээр бүртгэнэ гэсэн үг. Нэг нэмэгдлийг хоёр системээр хоёулын дээр нь зэрэг бүртгэх тийм тохиолдол бол байхгүй. За нэг бол хүний нөөцийн систем, нэг бол зөвхөн цалин системээр бүртгэлэн хийгддэг гэсэн үг. За жишээлбэл энд харагдаж байна тийм ээ, цалингийн систем гэсэн талд бол 21 төрлийн нэмэгдэл байна. За жишээ болгоод харах юм бол ур чадварын нэмэгдэл, за эмнэлгийн салбарын үндсэн цалингийн нэмэгдэл, хариуцлагын нэмэгдэл, шүүгчийн цалингийн нэмэгдэл. За энэ мэтчил нь 21 төрлийн нэмэгдлийг бол цалингийн системд бүртгэх нь. За эдгээр нэмэгдлээс бусад 26 төрлийн нэмэгдэл байна. За хамгийн сүүлийн нэмэгдэл хүчин төгөлдөр биш болсон учраас 25 төрөл гэсэн үг тийм ээ. Тэгэхээр за жишээлбэл алба хас хугацааны нэмэгдэл, зэргийн нэмэгдэл, мэргэжлийн зэргийн нэмэгдэл, онцгой нөхцөлийн нэмэгдэл зэрэг за энэ 25 төрлийн нэмэгдлийг бол хүний нөөцийн мэргэжилтэн маань хүний нөөцийн системээр бүртгэнэ гэсэн үг. За ингээд та бүхэн маань ойлгосон баг тийм ээ. Тэгэхээр ур чадварын нэмэгдлийг хүний нөөцийн системээр биш зөвхөн цалингийн системээр бүртгээд явах нэ. За дараагийн асуултыг бүгдээрээ харъя. За ажилтан дээр нэмэгдэл цалин хөлс яаж нэмэх вэ? Хэрхэн нэмэх вэ гэдэг талаар бүгдээрээ харъя. За хүний нөөцийн системээр бүртгэдэг нэмэгдэл байна гэж үзье тийм ээ. За бүгдээрээ хүний нөөцийн систем рүү орсон. За туршилтын албаагч буюу гал бадрах гэсэн албаагчийг бүгдээрээ сонгоцсон. За ажилтны хэсгээс шүүлтүүр буюу энэ баруун дээр байгаа энэ товчон дээр дараад за ингээд нэрээр нь хайгаад гал бадрахыг гаргаад ирсэн. За тухайн албаагчийнхаа нэрэн дээр нь дараад орлоо. За энэ хэсэг байна те. Дээр нь ажил эрхлэл, үндсэн мэдээлэл, нэмэгдэл гэсэн цонхнууд байна. За энэ хэсгээс нэмэгдэл цонх руу орлоо. За ороход нэмэгдэл нэмэх гэсэн товч байна. За энэхүү нэмэгдэл нэмэх товчон дээр дараад за нэмэгдлийн нэрээ хайн тийм ээ. За жишээлбэл за энэ албаагч маань төрийн захиргааны албаагч байх шиг байна. За алба хасан хугацаа гэдэг нэмээ те. Алба хасан хугацаа. За тэгэхэд за гайлын улсын байцаагчийн төрийн алба хасан хугацааны нэмэгдэл байна. За гайлын улсын байцаагч гэж үзье те бүгдээрээ. За улсын байцаагчаар 5-аас 12 жил төрд ажилласан. За тэгвэл нэмэгдлийн хэмжээ маань 10%. За энэ дээр дээд доод хэмжээ энэ дээр харагдчих. За энэ хязгаараас давсан дүн бол оруулах боломжгүй гэсэн үг. За бүгдээрээ 15% гэж оруулаад за нэг сарын 20-наас эхлэн энэ нэмэгдлийг авахулсан гэж үзье. За тус хогноог бол оруулах шаардлагагүй. За ингээд хадгалаад үзэхэд нэмэгдлийн хэмжээ хязгаараас хэтэрсэн байна гэж зааж байна тийм ээ. Энэ нэмэгдлийг эрх зүйн актынхаа дагуу 10%-аар олгох ёстой учраас та бүхэн нэмэгдлээ шалгаад за тэр актынхаа дагуу за 10% гэж бүртгэнэ гэсэн үг. За ингээд нэмэгдлээ бүртгээд за бүртгэхэд за энд орсон байна те 5-аас 12 жил. За нэмэгдлийнхаа дэд төрлийн харъя гэвэл та маань энэ нарын төрөл гэсэн багнаас харна гэсэн үг. Гайлын улсын байцаагчийг төрийн алба хасан хугацааны нэмэгдэл нь те. За ингээд хаш олгоод харчиж болно. За энэ батлаар бүгдээрээ нэмэгдэл цалин хөлсөө бүртгэнэ гэсэн үг. За дараагийн нэг асуулт бол за ажилтан дээрээ буруу нэмэгдэл бүртгэсэн. Энэхүү нэмэгдлийг хэрхэн устгах талаар харъя тийм ээ. За нэмэгдэл маань хүчин төгөлдөр биш болсон, эсвэл буруу бүртгэгдсэн. За ямар нэгэн шалтгаанаар устгах шаардлагатай гэж үзэх юм бол тухайн нэмэгдэл дээрээ ийм цэнхэр өнгөтэй байвал ямар нэгэн холбоос буюу тухайн нэрэн дээр нь дарж ороход дэлгэрэнгүй мэдээлэл рүү нортгоо гэсэн үг. За тэгэхээр нэмэгдэл буюу 5-аас 12 жил гэсэн дээр нь дарж ороход зүүн доор нь устгах буюу энэ хэсэг харагдаж байна те. Хогийн самны зураг байна. За энэ хогийн самны зураг дээр дараад за устгах уу гэж байна те. Тийм ингээд мэдээллийг буруу бүртгэсэн нэмэгдэл цалин хөлсийг устгах боломжтой гэсэн үг. За дараагийн асуулт бол бүх албан агчийн нэмэгдлийн хувь хэмжээ өөрчлөгдсөн гэж үзье те. Энэ тохиолдолд хэрхэн бүх албан агчийн нэмэгдлийн хэмжээг өөрчилж засварлах вэ гэдэг талаар бүгдээрээ хамт харъя. За хүний нөөцийн системийн цэсэн дээр за ажилтан, бүтэц, нэмэгдэл гэсэн хэсэг байна тийм ээ. За энэхүү нэмэгдэл гэсэн цэс рүүгээ ороод за нэмэгдлээ бүгдээрээ харахтаа энэхүү сум байна тийм ээ. За энэ суман дээр дараад за ажилтнаараа тухайн ажилтны бүрээр нь ямар нэмэгдэлтэй байгааг нь харах боломжтой байна. За хоёрдугаарт нэмэгдлээр харах боломжтой байна. Яг нэмэгдлээр. За жишээлбэл харъя бүгдээрээ. За өдрийн хоолны хөнгөлөлт буюу өдрийн тогтмол дүн гэсэн энэ нэмэгдлийг за 2 албан агч авдаг юм байна. За хэмжээ нь бол 8,000 төгрөгөөр авдаг юм байна.
За бүгдээрээ энэ нэмэгдлийг за бүх албаагч маань те энэ өдрийн хоолны хөнгөлөлт авч байгаа хоёр албаагч маань хоёулаа 8,000 биш 10,000 төгрөгийн нэмэгдэл авдаг болсон гэж үзье. За тэгвэл бүгдээрээ засварлахдаа за энэ хүү нэмэгдлийнхаа нэр буюу энэ цэнхэр өнгөтэй байна те. За цэнхэр өнгөтэй нэмэгдлийнхаа нэрэн дээрээ дарж орлоо. За нэмэгдлийн хэмжээгээ энэ хэмжээ гэсэн баган дээр өөрчлөөд за бүгдээрээ хэмжээг оруулъя. За 10,000 болсон. За эхлэх өгнө өнөөдөр буюу 22 оны 1 сарын 25-наас гэж оруулаад за доор нь хадгалах товч байна. За ингээд хадгалах товч дараад мэдээлэл хадгална. За ингэснээр тухайн хоёр албаагчийн өдрийн хоолны хөнгөлөлт за өдрийн тогтмол дүн нь 10,000 болж энэ хэмжээ нь өөрчлөгдсөн болохыг бүгдээрээ харж байна тийм ээ. Тэгэхээр ямар нэгэн тушаал шийдвэрийн дагуу бүх албаагчийн тухайн нэмэгдлийнх нь хэмжээ өөрчлөгдлөө гэж үзвэл бүгдээр энэ байдлаар ороод зөвхөн хувь хэмжээг нь засах боломжтой гэсэн. За дараагийн хамгийн ихээр асуудаг зүйл бол хавсрын ажилтны нэмэгдэл хөлс байгаа. За хавсрын ажилтны нэмэгдэл хөлс дээр за хавсрын ажилтны нэмэгдлийг хэрхэн бүртгэх вэ гэж асуудаг. За хоёрдугаарт за тухайн хавсрын ажилтны нэмэгдлийг тухайн албаагчийн өөрийнх нь үндсэн цалингаас биш за хавсарж байгаа ажлын үндсэн цалингаас буюу за би байгууллагынхаа нэгтлэн тэгтээ архивын ажилтны хавсрангийн нэмэгдэл авдаг. Тэгтээ би нэмэгдлээ архивын ажилтны үндсэн цалингаас 40% нэмэгдэл авдаг гэж үзье. Энэ тохиолдолд яаж бүртгэхийг бүгдээрээ харъя. За дээрээс нь нэмээд за хавсрын ажилтны нэмэгдлийг цалингийн зөрүүгээр олгохдгоо энэ тохиолдолд яах вэ гэсэн 3 дахь тохиолдол бүгдээрээ авч үзье. За хамгийн эхлээд бүгдээрээ за ажилтан руугаа ороод за гад туршилтын албаагч буюу гал бадар ажилтан руугаа ороод за нэмэгдэл гэсэн цэс рүүгээ ороод за хавсрын ажилтны нэмэгдлийг бүртгэжээ. За энэ өмнө нь бүртгэгдсэн буюу 40% гэдэг ингээд бүртгээд өгсөн байна. За бүгдээрээ энийг ороод 40% биш 50%-аар энэ албаагч нэмэгдэл авдаг гэж засварлаад за ингээд хадгалаад өгье тийм ээ. За одоо бүгдээрээ цалингийн систем дээрээ хүний нөөцийн систем дээр нэмэгдэлд өөрчлөлт орсон учраас за цалингийн систем дээр нэмэгдэл цалин хөлс татах төвчөн дээр дараад за шинжлэх гэж сонгоно. За ингээд гал бадрахыг бүгдээрээ харъя. За гал бадрахыг харах юм бол за энд байна тийм ээ. Албан тушаал хавсран буюу хослол нь төр орлон гүйцэтгэсний нэмэгдэл хөлс гэж байна. За ингээд хойшлуулад харах юм бол за өмнө нь цалингийн систем дээр 40% байсан бол одоо хүний нөөцийн систем дээр 50% буюу хувь хэмжээнд нь өөрчлөлт орсон гэдэг юм улбар шар үнгийн өөрчлөлтийн тэмдэглэлтэй ороод ирсэн байна. За тэгэхээр бүгдээрээ энэ мэдээллээ өмнө нь зөв гэж үзээд сонгоод хадгалаад өгье. За ингээд цалингийн систем дээр нэмэгдлээ шинжилчлээ. За яг нэмэгдэл маань орж ирсэн үгүй гээ бүгдээрээ шалгахдаа за тухайн албаагч руугаа ороод за албаагчийнхаа энэ арын дэлгэрэнгүй гэсэн харандаа байна тийм ээ. За энэ харандаан дээр дарж ороод хоёр дахь цонх буюу нэмэгдэл цалин хөлс гэсэн хэсэг рүү орно. За ингээд ороход тухайн албаагчийн авч байгаа тийм бүх нэмэгдлүүд ингээд харагдчихээн. За хавсрангийн нэмэгдэл буюу хамгийн хойно буюу энэ хувь хэмжээ гэсэн багаан дээр хэдэн хувиар олгож байгаа юм бэ гэдэг нь байгаа гэсэн. Тэгэхээр 50%-ийн хавсрангийн нэмэгдэл гэдэг ингээд бүртгээд өгсөн байна гэсэн. За одоо бүгдээрээ за энэ дээр ингээд сэргээчтэй сая өөрчлөлт оруулсан учраас за цалин бодолтон дээрээ харъя. За гал бадрахыг жишээлбэл харах юм бол за энийг туруулах чи би түрүү өөрчлөлт оруулсан. За 50% нэмэгдэл гэж байна те. За нэгдүгээрт тухайн албан хаагч өөрийнхөө үндсэн цалингаас авдаг тохиолдолд тийм ээ. Өөрийн үндсэн цалин нь сая 47,000 бүтэн ажилласан буюу бодогдсон цалин бас сая 47,000 байна. За энэ хэсэг бол нэгтлэн бодогчдын хэсэг байгаа шүү. Тэгэхээр хүний нөөцүүд маань зөвхөн хавсрангийн нэмэгдлийн хувь хэмжээгээ бүртгээд болоо гэсэн. За харин нэгтлэн бодогч маань нэгдүгээрт тухайн албаагч өөрийнхөө үндсэн цалин буюу сая 47,000-аас 50%-аар авдаг гэвэл за ямар нэгэн өөрчлөлт оруулахгүй зөвхөн нэмэгдлээ шинжилж хадгалаад цалингаа тооцоолох үйлдэл хийнэ. За ингээд харъя тийм ээ гал бадрахыг. За гал бадрахыг харахад сая 47,000-ын за бүгдээрээ өөрийн үндсэн цалингаас нь 50%-ийн хавсрангийн нэмэгдлийг бол бодож үзлээ те. Одоо хавсран ажиллаж байгаа ажлын үндсэн цалин буюу те архивын ажилтны үндсэн цалин хэрхэн оруулах вэ гэдгийг бүгдээрээ харъя. За энэ дээр төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалин гэж харагдаж байна тийм ээ энэ хэсэг дээр. За энэ баган дээрээ бүгдээрээ тухайн ажилтны за архивын ажил буюу хавсарч ажиллаж байгаа ажлын үндсэн цалин хэдвэ гэдгийг бүгдээрээ оруулаад өгнө. За энд би жишээ болгоод 800,000 төгрөг оруулчлаа тий. Хэрвээ энэ дээр ямар нэгэн утга буюу дүү оруулж өгөх юм бол хавсрангийн нэмэгдэл маань за энэ төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалингаас за 50% буюу нөгөө бүртгэж өгсөн хувь хэмжээгээр бодогдно гэсэн үг. За бүгдээрээ ингээд тооцоолоод үзье.
За ингээд харъя тийм ээ. Одоо тооцоолсон цалингаа бүгдээрээ харъя. За 800 мянга гэдэг оруулаад өгөх гэдэг төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалин 800 мянга гэж оруулахад за 800 мянгаас 50% буюу за яг нэмэгдэл хөлс нь хавцран болон төр орлон гүйцэтгэх нэмэгдэл хөлс нь 400 мянган төгрөг гэдэг ингээд бодогдоод гарсан байна гэсэн. За тэгэхээр та бүхэн хоёр төрлийн кейсээ үед ойлгосон баг тийм ээ. За нэг бол өөрийн үндсэн цалингаас тохиолдолд энэ баган дээр ямар нэгэн дүн оруулах шаардлагагүй. За харин хавсарж байгаа ажлын үндсэн цалин өөр тохиолдолд тийм энэ дээрээ төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалин дээр за хавсарж байгаа ажлын үндсэн цалингийн хэмжээг оруулж өгөөд тооцоолно гэсэн. За дараагийн кейс бол үндсэн цалингийн зөрүү олгодог гэсэн кейс байдаг тийм ээ. За энэ тохиолдолд яах вэ гэвэл бүгдээрээ хүний нөөцийн систем рүүгээ ороод за хүний нөөцийн систем дээрээ за энэ үнэтэй үндсэн цалингийн хувь гэж байна. За бүртгэсэн байгаа хувь хэмжээгээ 100%-аар бүртгээд өгчнө. За 100% буюу нэмэгдлээ зөвхөн цалингийн зөрүүгээр олгоно гэсэн 100%-аар бүртгээд өгнө. За ингээд дараа нь цалингийн систем дээрээ за нэмэгдэл цалин өрсөө мөн адил шинжилээд хадгална. За ингээд гал бадрахыг хай тийм ээ. Гал бадрахыг харахад за энэ хамгийн дээр байна албан тушаал хавсран хослон ажилласны нэмэгдэл буюу за энэ өмнө нь 50% байсан маань 100% болж өөрчлөгдсөн байна гэсэн. За ингээд 100%-аар хувь хэмжээгээ хүний нөөц маань бүртгэх нь харин хятлан бодогч маань за цалин бодолт хэсэг дээрээ за би нэмэгдэл шинжилсэн учраас сэргээч. За ингээд гал бадрах дээр харъя тийм үү бүгдээрээ. Гал бадрахыг харахад за одоо хувь хэмжээ маань 100 гэдээ ороод ирсэн байна. За энэ тохиолдолд та хэд маань төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалин дээр за цалингийн зөрүү нь хитэн төгрөг юм бэ те тухайн дүнгээ зөрүү дүнгээ оруулж өгөөд за тооцоолоход за нөгөө зөрүү дүнгээс 100%-аар маань бодогдоход нэмэгдэл хөлс маань мөн адилхан те зөрүү дүн буюу 250 мянга гэж гарна гэсэн. За энэ тохиолдлыг ойлгосон баг тийм ээ. Бүгдээрээ хэрвээ цалингийн зөрүү олгох тохиолдолд за хувь хэмжээгээ хүний нөөцийн систем дээр 100%-аар бүртгэн. За цалингийн систем дээр төр орлон гүйцэтгэж байгаа албан тушаалын цалин гэсэн баганд за үндсэн цалингийн зөрүү дүн хэдвэ гэдэг зөрүү дүнгээ оруулаад за ингээд энэ хоёрын үр дүр буюу за хавцрын ажлын нэмэгдэл хөлс маань бодогдож гарах нэ гэсэн. За энэ байдлаар та бүхэн маань хавцрын ажлын нэмэгдэл болон нэмэгдэл дээр хийх захиргаануудаа бүртгэлүүдэд дараах байдлаар хийгээрэй.